Жохлон сайдаа. Би айгүй товчхон асуунаа. Яагаад гэвэл одоо хоёр дахь өдрөө бас хэлцэж байгаа юм шиг маш товч тодорхой ганц хоёрхан асуулт тавиад байна. За үндсэндээ 23 оны төсвийг бол дэмжиж байгаа. Макро эдийн засгийг дэмжих, эдийн засгийн суурь төлөлтийг дэмжих бодлого, тэгээ том зарчим, том бодлого ярьж байгаа учраас үндсэндээ бол дэмжиж байгаа. Ба гэхдээ одоо орон нутгууд дээр сая одоо ихэнх гишүүд ярьж л байна л да. Яг хаа засгийн газрын оруулж ирсэн одоо төсөл хөтөлбөр ойлгож байгаа. Гэхдээ бид нар бас нэг тойрог торгоо сонгогдсон гишүүд тухайн тойргийнхаа проблемыг магадгүй засгийн газраас ч илүү мэдчихэж бас магадгүй л да. Тийм учраас сая энэ орон нутгад үндсэндээ 2 сар орчим ажиллалаа. Энэ хугацаанд барилгын салбарынхантайгаа бид нар бол уулзсан. Барилга барьж байгаа одоо компани захирлуудтай бид нар уулзалт хийсэн. Би бас тэднийхээ үгийг заавал дамжуулах ёстой. Яагаад гэвэл яг одоо үйлдвэрлэл дээр аж ахуйгаа хийгээд явж байгаа сан техник, цахилгаан, цэвэр бохор гэдэг дэд үтцтэй нэг ширхэг тоосго өргөтэй үртэл шаврын зураад бүх юм дээр байж байгаа хүмүүс учраас тэр барилгын салбарынхан маань та бүхэнд хэлж өгөөч гэдэг саналуудаа хэлсэн юм. Би товчхон уншаад өгье. За улсын төсвийн хөрөнгөөр санхүүжүүлэх төсөл хамжааны улсын хурлаас батлсан төсөв дөрөлтгөн тухайн барилгын бодит төсөв дөрөлтгөөс дутдаг гэж байгаа. Шалтгаан нь тухайн барилга объектын зураг төсөл нь бүрэн хийгдэж улсын экспертизээр баталгаажаагүй багт нь төсөв батлагдчихдаг. Зарим барилга объектуудын зураг төслийг гарснаас хойш 1-2 жил хойшлогдож хөрөнгө батлагддаг. Ажил гүйцэтгчээр шалгарсан компани дахин зураг төсөл гаргуулах, экспертизээр батлуулах, улсын төсвийн тодтолд оруулах гэдэг бодит бэрхшээлүүд гих зэргээр, дээрэс нь хийгдсэн ажлын гүйцэтгэлийн баталгаажуулах шат дамжлага их хүнд сурталтай, санхүүжилт товлсон графикт хугацаанд орж ирдэггүй. Нэг удаагийн гүйцэтгэл батлуулахад зохиогчийн хяналт хэлэхэд 15-20 хоног гэж байгаа юм. Мөнхадар сайдаа. Орон нутгийн захиалагчийн хяналтын төлөөлөгчөөр хянуулаад батлуулахад 7-10 хоног. Хөгжлийн төвөөр хянан батлуулахад 7-14 хоног. Ерөнхий захиргачийн хянуулан батлуулахад 10-40-50 хоног зарцуулдаг. Гэх зэрэг наазах нэг объектор хичнээн шат дамжлагаар одоо хяналт тавиад байдгийг тэр болгонд гарын үсэг цуглуулах гад гүйдэг. Гэтэл манай улсын хугацаанд яг нэг барилгын сезон болно 2-р сар байж байгаа. Дээрэс нь энэ жил одоо ажиллах хүч дутагдалтай. Бөөм бөөнөрө солонгос явсан үлдсэн самарт яваад ажиллах хүнч байхгүй. Наад зах нь гих зэрэг ийм бэрхшээлүүд байхад нь бид нар ядаж төр засгийн одоо зүгээс тэр аж ахуй эрхэлж байгаа хүмүүстэй тавих саад тотгорыг айгүй цомхоон болгочмор байна. Нэг объектор одоо нэг л байгууллага хяналт тавьчихдаг. Гэтэл одоо орон нутгт дээр барилгын сайдын тушаалаар татан буулгацсан байгууллага нүртлийн хяналт тавиад ингээд нөгөө нэг барилга барьж байгаа хүмүүсийг хүндрүүлээд байгаа процессууд байна гих зэрэгээр надад маш олон юм бичиж өгсөл дөө. За мэдээж хэрэг Жохлон сайдын баримтлаж байгаа бодлогыг би бол хувьдаа маш зүг гэж дэмжиж байгаа. Хэдүүлээ шинэ 23 он шинэ хөрөнгө оруулалт явахаас өмнө дуусаагүй байгаа хөрөнгө оруулалтуудаа дуусгачаа гэж байгаа дэмжиж байгаа. Гэхдээ таны саяны хэлсэн жишээлбэл магадлан хийлгээд ороод ирсэн төсөл хөтөлбөр болгон дээр нэг бүрчлэн аудит хийлгэнэ гэж ялдаг. Энэ хугацаанд нөгөө барилга барьж байгаа компаниуд маань амжирч чадах уу? Одоо энэ банкных нь хүүн яваад байдаг. Одоо ингээд өвөл болчихсон. Гэх зэргээр ингээд аж ахуйн чанартай юмнууд байгаа учраас айгүй түргэн шуурхаал шийдчихэд нэг болчмаар л ажлууд байгаад байгаа юм. Би өөрөө бол эдийн засгч хүн биш, аж ахуй дээр олон жил ажиллаж суучаас аж ахуйн чанартай юмнууд хийж болмоор юмнууд байгаад байгаа юм. А энэ дээр тэгэл нэг анхаарах хэвээр юм төрийн өмчийн компаниудын засаглалыг сайжруулах тал дээр яг юу орж ирж байгаа. Жишээлбэл одоо энэ хөтлийн цементийг харалтаа. Нэг энтертайнмент хүн аваачаа тавьчихсан үйлдвэрийг удирдуулчихсан. Гэтэл үйлдвэрийг инженер хүн л удирддаг шүү дээ. Гэх зэргээр юм алдаанууд ингээд гараад байна. Айгүй хурдан засчиж болмоор. За нүүрсний асуудал байж гэн. Нүүрсний мөнгө оптик гэрээгээд 3 юм уу эсвэл 7 гэрээ байдгийг юм уу? Нүүрсний мөнгө нь хаана яваад байгаа юм? Дахиад нэг улс дотор улс байгуулж гэсэн хүн. За болтын жохлон сангийн сайд. Хариулъя. За Ав Бакиргийн шинэ асуулт нарийлээ. Тэр зарим барилга төлөвлөлттэй асуудлууд дээр Мөнхбаатар сайд хариулах бах тийм ээ. За төрийн өмчийн үйлдвэрийн газрууд дээр бол засгийн газар бодлоо маш тодорхой зарласан. Бид энэ оны эхний үйлдвэрлэл зарласан байгаа. Юу вэ гэхээр ер нь орон нутгийн болон төрийн өмчийн болон зохицуултын газар гээд нийтдээ яналтанд байдаг 500 гаруй ажихан гэж байна. Орон нутгатаа нийлээд хамтарсан гээд за эндээс 108 аж ахуйн нэгжийн төрийн өмч болон зохицуултын газрын одоо удирдлага хяналтанд байдаг. За эдгээр аж ахуйн нэгжүүдийг бид 3 ангилсан байна. За үнэхээр стратегийн хувьд улс өөрөө цааш нь одоо ингээд аваад явах хэрэгтэй. Хувьчилж болохгүй аа. Хувьцаат компани болгож болохгүй аа. За эдийн засгийн нийгмийн үнэхээр өөрөө гэж байнга алдарлыг үйлдвэрлэж байгаа
ийм аж ахуйн нөхцөл үүдгээд бас нэг чагсаалт гаргасан. За ингээд дундын зоонд байгаа аж ахуйн нөхцөлүүдийг одоо бүтэн өөрчлөлт хийх, байгууллагын засаглалыг нь сайжруулах замаар, за мөн нээлттэй хувьцаат компани болгох замаар эдийн засгийн нийгэм өрөөжийг нь дээшлүүлж болно гэж ингэж үздсэн байна. За энэ дотор бол хувьчил гэдэг зүйлөөс огт байхгүй. Хувьчлын бодлого бол одоо тэр өнгөрсөн тэр одоо нэг цүнхтэй хувьчлууд ийм юм болдог байсан, тэр бүх юмыг бол зогсоосон. Дахиж юм байхгүй, эрг хонд хувьчлын орлого гэж зүйл нэг төрөж байхгүй. За ингээд бүтэн өөрчлөлт хийгдэх компаниудын эхний ээлж нь төрийн өмчийн үйлдвэрлэх газруудаас төрийн банк маань одоо өнгөрсөн 7 хоногт хувьцаат компани болгох ийм алхам хийсэн. 5% одоо нэмэлт хувьцаа гаргасан. За 20 тэрбум төгрөгийг зөвлөөх энэ зорилготой гарсан. Нийтдээ 63 тэрбум төгрөгийн дээр бүр захиалга нь 304% давж биелүүлж одоо анхдагч арилж байгаа амжилттай дуусгасан байна. Олон нийт маш их хүлээлттэй байсан байна. Өрөнгийн зах зээл дээр бол маш том юм бустер боллоо. За араас нь одоо 4-5 банк ингээд гарах гээд хүлээж байна. Тэгэхээр энэ бол одоо маш амжилттай ийм одоо бүтцийн өөрчлөлт хийгдэж байна гэж хэлж болно. За мөн энэ онд багтаад одоо би яг нөгөө яамны харианд байдгуудыг л ихэлж хэлж шүү. Хөрөнгийн бирж мөн одоо хувьцаат компани болно. За гэх мэтлэн одоо яг ийм жигсаалт гаргаад 33 компаниг бүтцийн өөрчлөлт одоо ийм шинжил хийж засаглалыг нь сайжруулж эдийн засгийн өрөөжийг нэмэгдүүлж одоо нийгмийн одоо оролцоо нийгмийн төхийг нь одоо өрөөжийг сайжруулна гэж ингэж харж байгаа. За ингэснээр одоо төрийн өмчлөлтүүрийн газрууд төр бол бодитоо одоо үр дүн гарна гэж харж байгаа. За болсон хүчний асуудлуудыг бол тустай ярих зүг баха. Яг нэр зохож хэлж байгаа бол за нүүрсний аптекийн асуудлуудыг бол засгийн газар нэлээ төрөв дараа хэмжээ авна. Сүүлийн жил хагас хугацаанд бид ямар ч байсан одоо хилийн бомтуудаараа нэлээдгүү одоо чанга арга хэмжээнүүдийн авсны үр дүнд одоо бид хэмжээгээрээ экспорт маань 19 оныхоо хэмжээнээс бол давсан шүү. Яг гарч байгаа урд нь гэтэл орж ирж байгаа валют урс бол байдаггүй. За энэ тал асуудал байна. За энэ талаар нэлээд бэлгэрэнгүй хэд хэдэн удаа ярьсан байгаа. За эх жил бол бид 19 оныхоо төвшөнд ямар ч байсан бид хэмжээгээр гарна. Гарч байгаа килограмм тон нүүрс болгон зэсийн өдр бол зэс болгон төмрийн хөдөр болгон одоо валют авчрах ёстой гэдэгтэр маш хатуу одоо ажиллана. За мөхөдөс зэрэг асуулт энэ болох байна. За гомбол тоогийн мөхцөг шүү.